Энэ дараа гэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн Цэмэг Хөргөл нарын 2024 оны 3 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлөн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх хэсэг асуудыг хууль зүйн байнгын ороо 2024 оны 3 дугаар сарын 20-ний өдрийн хуралдаанаар шийдвэрлэлээ хилцлээ. Үндсэн хуулийн цэцэд маргаан шийдвэрлэх тухай хууль 1997 онд батлагдсан бөгөөд хэд ерөнхий хуулийн хувьд Монгол Улсын үндсэн хууль болон Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн тухай хуультай давхарцсан зохицуулт агуулсан. Маргаан хянан шийдвэрлэх тухай хуулиар зайлшгүй зохицуулах зарим харьцааг зохицуулаагүйгээс цэцийн дүгнэлт шийдвэрт нөлөөлж байгааг өөрчлөх, цэцэд маргаан шийдвэрлэх хааны дэгийг хуулийн төсөл боловсруулахдаа наривчлан зохицуулах шаардлага үүссэн байна. Хууль санаачлагч хуулийн төслийг боловсруулахдаа иргэн эрхээ хамгаалах хууль заасан зарим замыг дуусгасны дараа хууль тогтоох гүйцэтгэх шүүх хэрэгмэтлийн байгууллага албан тушаалтны гаргасан шийдвэр бусад акт өөн үндсэн эрхийг зөрчсөн хэвээр байна гэж үзвэл цэцэд өргөдөл гаргах. Иргэд эрх бүхий этгээдээс цэцэд эргүүлсэн өргөдөл мэдээлэл хүсэл тавигдах шаардлага хүлээн авахаас татгал үндэслэл маргааныг хин шийдвэрлэх үндэслэлжил журмыг тодорхой болгох. Цэцэд маргаан үүсгэснээс хойш 90 хоногийн дотор хянан шийдвэрлэх бөгөөд тухайн маргаан ээдрээ төвөгтэй бол энэ хугацааг 90 хоногоор хоёр хүртэл удаа сунгаж болохоор цэц түүнийг жүн гүшүүний одоо хараат бус байдал цэцийн процессын шударга байдлыг нэмэгдүүлэх, цэцийн гишүүдийн ажлын ачааллыг тэнцвэр зөөлөх, үндсэн хуулийн цэцийн шийдвэрийн үндслийг онлайн төвшөнд ойлгомжтой үндэс сайтаа гарах шаардлагын үднэс зөвлөлдөөн дууснаас хойш 45 хоногийн дотор цэцийн шийдвэрийг эцэслэн бичиж ёсчлох улмаар тодорхой хугацаанд нийтэд мэдээлэх, нийтлэх зэрэг зохицуултыг тусгасан байна. Хуулийн төсөл батлагдсанаар нэмэлт чиг үүргийг хэрэглэх хүний нөөцийн болон бусад материалын зардал жилд ойролцоогоор 304 сая 167,117 төгрөгийн зарцуулах шаардлагатай гэж үзсэн бөгөөд хуулийн төслийг www.d.parliament.mn цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн энэ мөнх цэцэг төсөлд үндсэн эрхэнд хамаарах зарим эрхүүд орхигдсон шалтгааны талаар цэцийн шийдвэрийн үндэслэл тодорхой онлын үндэстэй ойлгомжтой байх талаар ямар онцлог зохицуулт туссан талаар цэц хүний үндсэн эрхийн маргааныг хянан шийдвэрлэдэг болсноор ажлын ачаал нь хэрхэн нэмэгдэх талаар улсын хурлын гишүүн Цогтбаатар цэц хүний үндсэн эрхийн маргааныг хянан шийдвэрлэдэг болсноор шүүхийн үйл ажиллагаатаа хэрхэн уялдах үүс хүр дагуурын талаар асуулт асууж хариулт авсан болно. Үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хуралд оролцсон гишүүдийн олонх нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзэ. Улсын хурлын эрхэм гишүүдэд үндсэн хуулийн цэцэд маргаан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх тухай журмын тухай үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хууль хүчингүй болсон тооцох тухай захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эргэн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх талаар хууль зүйн байнгын орооны санал төгөлтийг хилцэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За